Аа. Миний аниа чи ямар гоё болцсон. Хөөе, чи хичээл номондоо яваагүй байгаа юм уу? Одоо явлаа аниа. Аа, за. Яах ч байгаа юм? Яах ч юм уу? Гарахгүй. Тэгээд Ань нөгөө нэг найз залуутай болсон гэж хэлсэн дээ. Тэр маань гэрт ирэх чинь. Одоо чи хичээлд явах чам чи одоо эртхэн яв. Үгүй би өнөөдөр хичээлгүй. Юу яриад байгаа юм бэ? Чи саяхан л хичээлдээ гэдсэн биз? Өнөөдөр хичээлгүй манайх. Би явахгүй гэсэн. Юу яриад байгаа юм бэ? За амд явчих юм. За аав ээж хоёр эгчээгээ сайн харж байгаарай гэж надад захисан шүү. Үгүй би өнөөдөр явахгүй. Явахгүй. Йоо, чамайг хүлээгээ бүр догтлоод. Чи минь ямар гоё болчихов вэ? Чи зориулсан. Хүн байсан юм Аа. аа. Таашаа. Хөлөө шар. Тэгээ. Халгаа. Чи ямар гоё болчихсон юм бэ? Чамд зориулаад. Үгүй байж л та хоёул нэг юм. Энэ хүн амьтан ороод ирсэн байхад цаймаа хийж өгдөг юм уу? Аав ээж хоёр танд ингэж заасан юм уу? Хийгээ төгөө чи өрөөлгөө оролтоо. Удахгүй за. Би таныг харсан тий. Чи намайг хараагүй ах уу? Хөөе. Яг ч юм чи. Би энэ ахыг нэг газар харсан байхгүй гэж. Хараагүй юм чи ор. Баялаад гарч. Найз. Орж ирэхгүй тий. Юу хоёул ярих юм байна. Юу юм? Юу чи одоо хайртай юу? Хайртай штэ. Тэгээ хоёул ирээдүйд яах вэ? Аа, ирээдүйг хоёул ирээдүйдээ л яриа. Одоо өнөөдрөөр амьдарч байгаа юм гоё штэ. Байна. Би өлсөөд юм. Тэгээ хоолондоо хийгээд л тээ. Өөрөө би хийлээ штэ. За тэгээд яв хий хийд. Хаалга малга хаа. Маялаад гарч. Аа манлаа. Маяг за хараагүй гараад. Хараагүй чи намайг. Сонин юм та. Юу юун дээр зослоо? Дээр сууч. Үгүй яах юм бэ чи? Нөгөө чи одоо хайртай гэсэн чинь үелээ гэсэн. Хайртай штэ. Тэр юм уу? Хэвээр штэ. Үелээ. Тэр үү? Яа. Аниа. Өө ямар Гал тогоонд гал гарч байна. Гал тогоонд гал гараад байна. Юу яриад байгаа юм? Аймар бүр аймар гал гарч байна. Ганц юм хийж чаддаг. Харин та өөрөө намайг аа нарлаа би таныг. Хараагүй чи намайг. Хараагүй гэдэг чинь. Чи одоо яах гэдэг юм бэ? Аймар түлхэж байгаа. Тэнийг юм уу чи одоо? Та өөрөө л намайг хийгээдсэн За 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 өрөөнд ор. Өрөөнд ороо, өрөөнд оролдоо чи. Харсан. Оролдоо чи орооч. За за. Тэгээ. Яг. Яа, гай болох юм а тий. Харин тий. Одоо хойш ирэхгүй. Их баха. Орж ирэхгүй баха. Яа. Хамаг амьсгаа тавих гэж. Аниа. Өө чи одоо ямар Аниа гоймон идье. Та цааш суугаарай. Гоймон идье. Чи Би хоёр гоймон авчихлаа. ганцаараа идэлтэй чи яах гэдэг. Энэ таны дуртай гоймонг би аваад ирлээ. Тэгээд чи гурван хүн байхад яагаад хоёрыг аваад ирж байгаа юм те? Тань идэхгүй гарч. Гараа их чинь идэхгүй гараадах. За гарч. Хаалга хаа. Сэма би харсан. Хаалга хаа. Юм би заслаа илаа. Би чамд нэг хайртай гээд л. Аниа. Өө. Гоймонгоо дэвтээчлээ би өөрөө. Нүү нэг хоолой төлцөн чи одоо яах вэ те гоймон. Та ийш ийш суул үгүй би яг энд энэ цаашаа суулдаа та өөртөө дэвтээчихсэн. Мм. Өө шүс мэс хаж. Яаж Аа. Аа гоё. Цааш суулдаа. Цааш суулдаа. Аа. Нааш. Гоё харагдчих те. Мм. Одоо дүүн шууд угсруулаад өө яах гэдэг. Цаашаа суулдаа та жоохон. Шууд зүгээр энийг дэвтээж дүүн тгөө хоёр гоймон идчих. Дараалал зүгээр шууд дэвтээгээл. Нэг юм гарч ирж байна. iPhone 17 гэж. Энэ юу юм? Юу юм? Үгүй юм чи iPhone 17 хожичлоо хөөе. Юу шууд уу? Тийм чи ямар азтай. Сая энэ дээрээс бас юм гарч ирсэн шүү дээ. Юу гарч ирсэн юм? Нөө нэг юу маус Гоймонгоос уу? Тийм ээ та чи мэдээгүй байгаа юм уу хайшаа юу? Йоо миний гэхдээ ямар амар Дахиад гарч ирэхгүй. юм бэ? Энэ хараа манай энэ Face-ийн хамт олон маань 2026 онд 2026 азтай шалгаруулъя гээд. ингээд хонжвор зарлачихсан байгаа байхгүй юу? Тэр хонжворт нь юу юу байгаа вэ гэхээр iPhone 17, mouse, хутга, чиний нэг тоглоод байдаг хутга чинь. Тэгснээр PlayStation 5, цаг, пад гэд маш олон төрлийн нийт 2026 азтан шалгаруулж байгаа байхгүй юу? Намайг тэгээд өмнө идэхэд ерөөс юу ч гарч ирэхгүй байсан. Жишээ. Харахгүй нөгөө энэ чинь нөгөө 4 сарын 20-наас эхлээд зарлаад эхэлсэн байхгүй юу? Тий. А 4 сарын 20-оос одоо энэ хонжвор эхэлж байгаа юм биш үү? Йоо 17. Ахта нэг гомн тэвтээч ш төө. Чи нээрээ аль дуртай юм? Чи нөгөө дөрвөн төрөл байдаг байхгүй юу? А ясны шөлтэй, бага зэргийн халуун ногоотой, хэмжээний халуун ногоотой, улаан лолин гэд нэг дөрвөн төрөл байдаг байхгүй юу? Ясны шөлтэй, ясны шөлтэйд нь дуртай ш. Тийм үү? За. Ясны шөлтөнд дууссан шүү дээ. Нөгөө чиний иддэг бонсог байж тээ. Энэ фэнсийн чинь нэг газраас оруулж ирдэг юм билээ. Оо тийм үү? Тийм, тэрэнд нь ч гэсэн байгаа гэсэн үг заяа. Тийм, тэр чинь нөгөө нэг гоймонгоо шардаг биш, жигнэдэг. Оо тийм үү. Тийм гоё газар. За ингэж байгаа. Ахта нэгийг найруулчих. Тааш цааш л та бонсоо бас ганцхан шүү. За. Азтай болчих юм шээ. Чи амьдралаас намайг хожсон юм чинь. iPhone 17 худаг мудаг гараад ирсэн. Аа ясаахан дүү гараад ирсэн үү? Би сандсан авээ. Би энэ ахыг сандсан. Хөөе та нөгөө нэг манай дээд айлын нөгөө амраа алцгар амраа эгчтэй энэ манай байрны урд байнга үнсэлцээд байж байдаг ах мөн биш үү та? Чи аханд хүн андуураад байгаа юм шүү. Үгүй мөн та хичээлээс ирэх болгонд амраа эгчтэй байнга үнсэлцээ байж идэв та. Чи хүн андуураад байна гэж би чамд хэлээд байгаа юм шүү. Наад нэг юм чи намайг хүнтэй андуурсан үнсэлцсэн ч гэнэ юм уу. Би ямар ч тийм алцгаар амраа мамраа мэдэхгүй шүү дээ. 96 тоот ч гэнэ үү, дээд талын айл ч гэнэ үү. Би юу мэдэх тэр чи. Тэр чи тэгээс нөхөр хүүхэд хүүхэдтэй юм билээ. Чи яаж мэдсэн? За ариука минь яшиг. Чи наа жоохон хүүхдийнхээ үгэнд итгэнэ үү, надад итгэнэ үү өөрөө мэд заа юу. Би зүгээр дүүдээ итгэж байна. Чи зүгээр яв. Чи нэг эгч дүү хоёр хэдэнд. За за юунд нь энэ гой мэдэх хоёлоо. Тэгээ аваад ирлээ. За. Хүүхэд насны.